Гэргийн Уранхойдоо төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэж нөхөр Батхүү болон гурван охиноос нь гэсэн хүндэтгэлийг зориулахаар хоёр дахь өдрөө дахин залгаж байгаа. За, өчигдөр залгасан боловч завгүй байна гэж залгасан учраас өнөөдөр дахин учирлан холбогдохоор залгаж байгаа. Хайртай гэргийдээ гэсэн ханых нь хүндэтгэл үрсийнх нь эрхэмтэндийг зориулан уламжлахаар дахин залгаж байгаа. Зяцаахгүй байна. За, тэгээд баяр нь бүр холтгоос номонд дурсамж болгон бичлэг болгон хадгалан үлдээ. Завгүй байна. Дараа ярья гэсэн учраас өнөөдөр ихэн залгасан боловч утсаа авсангүй. Хайртай хань, чи миний тэнгэрийн элч, чимээгүй ирсэн дурлалын элч. Тийм ээ, хайр минь, чи миний зүрхэнд тэмүүлэн асах зүрхний эзэн. Хан хороод биенийн олсон сэтгэлд минь хатан байх заяатай бэр цэцэг. Гэр дүрэн нэмсгэлсэн гэргий заяат айлын эхнэр. Галыг нь бадраах хэргийг ган тулганы минь эзэн. Гаргасан үрсийнхэн ичи гамбат эдгэл сэтгэлийн минь эзэн. Насааран хайрлах зүрхний эзэн. Намайг их сэтгэлийн эзэн. Насны ганцхан хань минь чамдаа хязгааргүй ихээр хайртай шүү. Чамайгаа уурлуулж гомдоож байсан бол уучлж өршөө. Төрсөн өдрийн төгс төгөлдөр гал халуун баярын мэндийг хүргэе гэж хүндэтгэсэн хань Батхүүгээс нь мөн энэхэн амьдралыг амтлах боломжийг бидэнд олгосон тоймгүй хүйтэн ичийдэн хайртай шүү ээж. Эрүүлэн саруул сайхан энх явж мөнх жаргаарай гэж энхрийн бяцхан үрсээс нь ичийдэн төрсөн өдрийн баярын мэнд хайртай шүү ээжээ гэсэн хүндэтгэлийг зориулсан байна. Тэгээд энэ сайхан дуун цацлыг ханиас нь гэргийд хүндэтгэн дээдлэн зориулж байгаа. Учирч надад золгохоор хайрт минь чи өнөөдөр мэндэлж үерлэлийн эмэл хорвоог хайртай чамдаа хайртай дээр дүүргэн байж бэлэглэе. Ханиас нь үрсээс нь ханьдаа ээждээ. Үйлийн үртэй нэгэн залуугийн сэтгэл энэ зовзон байснаа өдшин энхрийлэл үнсэлтээс хэдэрч зүрхний нууц нь болсон. Сэтгэл дассан дурлалын гал нар болон төөнөхөд сэтгэл сэтгэлтэйгэн бие биетэйгэн энэгшин уулзсан болохоор гэрийн минь чамдаа би бүхнээс илүү хайртай. Өргөө цагаан гэрийн минь чимэг болсон эзэгтэй өдгийн дүү аялсан миний үзэсгэлэнт монголжингоо надад өгсөн хайр нь айморон гэрэлтсэн наран саран хоёрыг өвөр дээр минь тоглуулсан болохоор эхнэр минь чамдаа би бүхнээс илүү хайртай. За тэгээд амьдрал хөө гэр хайртай бүхэнд нь гэгээлэг сайхан бүхний дээдийг хүндэтгэн хүсье. Хайртай ханиа хүндэтгэж сэтгэлийн бэлэг илгээхээр захиалга өгсөн хайртай ханых нь ажил үйлс дандаа дэлгэр мандаж явах болтугай. Энхрийн бяцхан урсынх нь буянзын өнө мөнхөд тэгш дардан явах болтугай..